За, баярлалаа. Маш их баярлалаа. Дандаа юм бодлоо. За, баярлалаа. За, тэгээд ажил үйлс нь өндөр байгээ. Тэгэхээр хэдүүлээ бас ингээд чадах чадах чинээгээр нэг нэгэндээ гоё туслаа явчих. За, сайхан сэтгэлт хүмүүс минь, та бүхнийхээ өгсөн тэ багч гисэн мөнгөөр хэдүүлээ өнөөдөр Сандын эргэн тойрноос нөө малгай ороолтоо аваад дулаахан шинэ жил аянаа үргэлжлүүлэх гэж байна. За, хэдүүлээ бас тэгээд энэ үрждэг одоо хандвийнхаа хүрээнд одоо нэг хэдэн лангуун дээр очиж бас үржүүлж худалдаа авалт хийгээд үржүүлж бэлэг авах гэж оролдоно. Тэгээд тиймэрхүү бас сайхан сэтгэлтэй лангуутай их чахнар маань зөндөө байгаа байхаа гэж бодож байна. За, тэгээд хандваа цуглуулад дулаахан шинэ жил аянаа үргэлжлүүлцгээе. Гоё юм хийж байгаа юм уу? Дулаахан шинэ жил гээд нэг сайн үйлсийн аян хэрэгжүүлээ явж байгаа. Тэгээ хүмүүс бас баг саг мөнгө өгсөн. Тэгээ бид нэрээс дэлгүүрийнхаа зүгээс мөнгө гаргаа явж байгаа. Тэгэд энэнгээр худалдаа авалт хийх гээд одоо хүүхдүүдэд нэг дулаан малгай ороолт олъё гээд явж байгаа. Шинэ жил аянд маань нэгдээд 2 өмс бэлгэлэх юм бол би танаас 2 өмс мөнгөөр нэ. За, тэгээд энэ хоёроос хоёр үзэж байгаа хоёрыг авчих. За. За, тэгвэл дулаахан да. За. Ангаар өмс. Энэ хоёрыг бэлгэлж байгаа тий. Тий. Би одоо дэлгүүрийнхаа зүгээс Steak House гэдэг дэлгүүрийнхаа зүгээс хоёрыг бас авъя. За. Үлзэр аваа. Өөрөө үлцэн хоёрыг нь авчих уу? За, за, энэ улааныг авна шинэ жил. Тэгээд нэг юм энэ энэ ингээд өчтөн. За, ингээд дөрвөн дөрвөн юмс те бас гоё. За, энэ дашрамд одоо ийшээгээ манай энэ дулаан шинэ жил аянд нэгдэж мөнгө өгсөн бүх хүмүүстээ маш их баярлалаа. За. За. За, баярлалаа. За, тийч ороод. За, баярлалаа. За, баярлалаа, баярлалаа хаа. Аа, юу гэм шүү баг те. Тэгээд өмсөөд энийгээ татчихаар юм алгаа авчих. За, тэгээд эгчтэйгээ эгчтэйгээ бас ярилцаад энэ гурвыг аваад тэгсэн чи эгч бас ийм хоёр малгай бэлгэлэхээр боллоо. За, тэгээд page хуудсыг тавьчих, like дараарай манайхаа. Энэ гурвыг авч байгаа шүү дээ. Тэнгүүд та энэ эдийг бэлгэлж байгаа юм уу? Тэгээ энэ дөрвийг. Өө, энэ дөрвийг бэлгэлж байгаа юм. Йоо, гурвыг авсан чинь бүр дөрвийг бэлгэлж шүү эгч. За. Янзтай. Янзтай, янзтай. За. За, баярлалаа. За, ингээд баг 10-аад хүүхдийн малгай одоо оймс авчлаа шүү дээ. Дулаан шинэ жил аянд маань нэгдээд хоёр малгай бэлгэлүүлв шүү дээ. Манайх за энэ ихч 5 малгай бэлгэллээ. Тэгэхээр Steak House-оос 5 малгай авна гэсэн үг. За, тэгээд ингээд ингээд 10 10 хүүхдийн малгайтай болчих. Nice. Ороолтой байл бас зүгээр те. Түр дөрөөс нөх юм уу? Тэгье л да. Та арай хэдийг яаж наймаалцах боломжтой байна гэх чинь. Ингээд таваа авах юм уу? Тэгье, тэгье. Таван ороолт. Ингээд явуулсан хийгээд авъя туу. За, тэгье. За, ингээд таван бэлэгний ороолт, таван бэлэгний малгайтай болж байгаа. Юнгүүтээ хэдүүлээ одоо таван малгай худалдаж аваад, таван ороолт худалдаж аваад, тэгэхээр нийтдээ 20 хүүхдэд бараг бэлэг өгөх боломжтой болж байна. Тэгээд энд ингээд 10 хүүхдийнх байна гэдэг чинь 30 хүүхд ээ янзтай 30 хүүхдээс дулаацах нэ. Баярлалаа. За. За, тэгээд зөндөө олон малгай оруулалт өгсөн зол эрдэнэ эгчтэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. За, тэгээд бидний нөө нэг дулаахан шинэ жил аян маань үргэлжлээд явж байна. За, ямар ч байсан малгайнуудаа бүгднийг нь авцсан байгаа. Тэгээд одоо хүүхдүүдтэй тарааж өгөхөөр явах гэж байна. За, тэгээд нөө нэг дулаахан шинэ жил аянд маань Mongolian Goat Cashmere-ийн маань бас бидэнд бэлэг өгж те бидэнд хүүхдүүдэд бас дулаахан байхад тийм ноолууран малгай ороолтнууд өгсөн. Тэгээд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Та бүхэн бас page хуудас руу н ороод like дараарай. За, тэгээд үргэлжлүүлээд хүүхдүүдтэй малгай ороолтнуудаа тараацгаая. Томдод нь. За, тэгвэл маа чи энийг өмсгөр яаж юмсан. За, тэгээ хүүтэн өвөл болж байгаа болохоор малгай толгой сайн өмсөн шүү те. За, яваар. Зүгээр. За маа. Баярлалаа. Зүгээр дээ. За, дулаахан яваарай заа юу. За. Зүгээрээ. Маа. Баярлалаа. Чи юу дэ өмсгөн? За. А, наадад чи бүгдээрээ шинэ зөө. За. Хүүтэн байгаа юм чинь дулаахан хувцалцгаагаарай зөө. Аа. Пүү, дүүжи юм уу? Йоо. Зөө зөө дүүжи өрдөг ээ. За бай. Хоор малгай тулгай өмсөхгүй яагаад ингэж хүүтэн баг чи ингэ яваад юм бэ? Ма. Малгай өмсөрөө зөө. Өмс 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 одоо өмс даарна. Бай бай бай. Чи чи малгай өмсөлтөө мэ. Баярлаа. Минийхтэй адилхан зүгээр үү? Зүгээр зүгээр. Зүгээр үү? Гоё уу? Мэ. Оролт зөө. За баярлаа. За, дулаа яваарай зөө. Баярлаа. За баярлалаа. Цэн. А? Тэр уцаар тоглож гин үү? За хоёр одоо сонгох уу? За ингэж сонгоч зөө. За баруун уу зүүн үү? За баруун. Зүүн. За. Баярлаа. За баярлалаа. Ахын дэвэ. Баярлаа. Зүгээр дээ. Наадхаа өмсөөд дулаахан яваарай. Өмс өмс. Дулаахан яваарай зөө. За. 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 Зүгээр. Сайн байцгаана уу? Сайн. Би энэ хоёр хүүхдэд нэг бэлэг өгөх гээд. Оо яах нь вэ? Сайн маа. Би чи одоо зөв өдрөө гарсан биш үү? Аа зөв зөв зөв. Хаягтай биш. Гэртээ охидтой биш. Аа. За за. За дулаахан явцгаагаарай заа ёо. Бэлэг өгөх гээд ирлээ. За маа. Оролтнууд зөө. Оролт малгайнууд зөө маа. Одоо зү одоо зү та нарыг малгайгүйгаа хараад түрээд ирж байгаа байхгүй юу? Малгай өмсөлтөө. Төрсөн өдөр нь юм уу? Өө төрсөн өдөр нь болж байгаа гинэ. Нэг оролт нэмээд өгч. За маа. За сайхан баярлалаа. За тэгээ өмсөөд малгайгаа өмсөө яваарай. Маа. Баярлаа. Маа. Баярлаа. Дулаа яваарай заяа. За. Өмсөөд дулаахаа яваарай заяа. За баяртай. Тийм би Тий. таныг үздэг шүү дээ. Тийм үү? Тийм. За маа. Тийм ээ. тийм. Тийм. За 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 зураг даруулъя за. За. За тэгээд манай дулаахан шинэ жил сайн үйлсийн аян маань энэ үрээд өндөрлөж байна. За тэгээд энд оролцож тэ та бүхэн мөнгө өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. За мөн одоо Sunday худалдааны төвийн худалдаа 8 эрхлэгч эгч нартаа бас маш их баярлалаа. Ах нартаа маш их баярлалаа. За тэгээд Mongolian Goat Cashmere-ийн хамт олонд бас маш их баярлалаа. За мөн Steak House-ийн удирдлага хамт олнуудаа маш их баярлалаа. Маш олон хүүхдүүд энэ жилийнхаа шинэ жилийг дулаахан өнгөрүүлэхээр болсонд маш их баяртай байна. Steak House.